Сид сэрклийн мажигч гişүүд шууд гас болсон аянганы мажиг ашиглахыг оролдов. Гэвч южун гал болон аянганы дайртаас хамгаалахын тулд сархины бамбагаа төвчүүлв. Манай хүү өндөн сэтгэл хангалуун байсан бөгөөд эдгээр залуусыг сайн сургасандаа баяртай байлаа. Южун ар хэдийн өргөн хүрээтэй хамгаалтын шившлэг сарсан байх хүртлээ сайжирчээ. Тэдний давталгааны дараа Сид сэрклийн гişүүд ямар ч охил очрол чадаагүйдээ гайхшигцгээ. Тэдний нэг нь ийм зүйл болно гэдгийг мэдчихсэн гэж гомдолж эхлээд шин сэркэж байсан ч Лотос гэлтийн тэргүүний шавлуу яагаад орж торлсноо жуунаас асуув. Энэ удалгүй хэргийн газар хурж ирээд Жэхүнээс тэд бүгдөө дарах уу гэж асуув. Манай хүү түүнд хинээч бүү өшөө гэж дуртай хэлэхэд тэрээр Альцхаймерийн эрт уур чадвараа идэвхжүүлж эрднүүдэд тэдэн зөө шидэв. Туйлын их хайсан тэд зүгтхийг оролцсон ч удалгүй нуруундаа ярлуулан хатгуулна. Жун гэлтнүүдээс болтож амтсан ч цэнхэр өнгийн цунгаарлцсан бодисон дээр хальтраад газар наалтав. Үрийн таргийн гişүүд үнд наалтсны хадараа хөдж чадахгүй болсон тул Жэхүн их шингэний өрнөлдөг мартав. Тиймээс Жангүнийг хийхийн тулд Слаймыг саажигтын мөгний спороор хайсан гэдгийг тайлбарлав. Түүнийг имэрч байх хооронд Жангийг түүдэрдэг. Гаждантай хооронд дуудаж дарамжсан боловч Жэхүн амны сагаа харахыг саналав. Тэрээр Жунгаас өгөхөөсөө өмнө түнд хэрэг зовлон учруу чадхаа төсөөлж байгаа эсхийг асуугаад нуруунд дээр нь гişв. Эцэст нь тэрээр Жангийн бүсэд багийн ханыг явуулж харин Жунгийг үлдээв. Жун тарихнаасаа өөрийг нь хүлээхийг гуйсан боловч тэд түүнийг галзуу салиатай амтан гэж дуудаад яагаад түүнийг хүлээх ёстой юм бэ гэж асуув. Тэднийг ясны дараа Жэхүн сүү Жунгийг энэ дарах хэмжээнд унах шийдвэр гаргаснаа хэлв. Соёл Жунгийг хогийн сав гэж дуудсан ч Гонгийн бүхнийг түүний төлөө хийсэн гэвч ойлгохыг оршдог. Бүсгээр түүнд шал хотлоо ярих болохыг анхааруулж хайгуулаас өөр ямар ч ашиггүй шимэгч гэж өөрийг нь дуудаж байсныг нь сануулв. Тэр өдөлгүй хотгоо гаргаж ирээд Гонгийг ялагдаж унах хүртлийн зэс чаяв. Өдөлгүй нэг багш гарч ирээд эсдүгээр таргийнхан үрийн таргийн залаасыг тарсан цэцэрдэн. Жунг болон Инагийн эрдэнэ донордож унсан залаас газар хангав шүтэн. Олон гишүүнтэй дээд дунд тойрог ин шинхэн гишүүнтэй тойрогт яаж ялагдсныг багш гайхшин. Жэхүн багшаас залуусыг иймэрч төвчгүй байхыг анхааруулж тэд ингэж эрт төгсгөө гэдгийг хэлв. Багш явахаасаа өмнө ахлах ангийнхантай дахин зоддоггүй байхыг хичээхийг түүнээс хүсв. Багшийг явахад манай хүү ойрхон зогсож байсан Сүйүг рүү эргэж хараад яагаад өөрт нь тосчныг асуув. Хэсэг хугацааны өмнө Сүйүг Жэхүнд үрийн таргийнхан бүхчээрээ тэдний өмшгөж байгааг дуулахаар ирсэн байв. Үрийн таргийнхан чинь тэнэгөө юм чинь хамаагүй гэж Жэхүн түүнд хэлсэн. Тиймээс Сүйүг явахаар шийдсэн юм. Тэр яагаад анханасаа Жэхүний талд цагсаад байгаагаа өөрөө ч сайн ойлгохгүй байв. Гарч явахдаа Жэхүн түүнд ганцаараа тоглож байгаа юмт энэ арга хэмжээнээс зайс хийхийг зөвлөжээ. Харин Сүйүг орчинд үлдэхээр шийтгэхэд Жэхүн түүний зөвхөн хэрүүж өдөрч дуртай нэг ингэж батсан учраас өөртөө төслөн гэж бодоагүй гэдгээд ортов. Одоо цагт Жэхүн Сүйүгээс нэрийг нь дахин асуухад бүсэд бүсгүйчүүд түүнийг Сүйүг гэдгийг сонсоод гайхав. Эдгээр тэнэгүүд одоо болтол нэрийг нь тавтаацсан байх ёстой байтал ингэж байгаад тэрээр урсав. Өмнө нь үрийн таргийн цөвлаан дээр Сүйүг минь хүнлүү бүгдээрээ нийлж дайрах санааг явсангуяа тэр ганцаараа үлдсэн байхад эсэргүүцсэн юм. Сүүхүү гэлүү сайн санал дэвшүүлэхийг санаж болгосон боловч Жун Жэхүнийг дуусгахтай дүү болохыг хүсэж байгаагаа хатуу шаардав. Мэлас хизэнээс ийм ус төрсөн газар болчихоо. Яагаад зүгээр таалагдахгүй байгаа хүнээ зодох гээд байд юм бэ гэж Сүүхүг гайхав. Тэр хүнийг галзуу орж гэж үзээд үрийн тарихаас гарахаар шийдсэн юм. Одоо цагт Сүүхүг Жэхүний бүлгийг орхин явсан бөгөөд явхасаа өмнө манай хүү дараа таарчлахтаа өшөөгөө авах тул сайн би гэлтэй байгаараа гэж анхааруулв. Түүнийг ясны дараа Жэхүн шууд ажилдаа орохыг санаж болгов. Соёл дөнгөж сая зодж чад байхад юу ажил вэ гэж эсэргүүцв. Гэвч манай хүү агуу хүч агуу хариуцлагыг дагуулдаг тухайн яриагаа хвшихэд тэрээр оронд нь өөрт нь юу вэ гэж асуув. Ташрамт хишгэд нээж академи төвжирсэн хэдий ч дүү байршлаараа сонгосон ханан тэд бүтэмжилсэн хотыг эргүүлэн авахыг хүссэнтэй холбоотой. Дүү бол дэлхий дээрх анхны хаал хоногдсон газар бөгөөд Идрээсээс гарч ирсний дараа нурж унсан анхны хот юм. Тиймээс минь заслангийн хээрийн аялал нь уг газрыг сэргээн бас хот бэлтгэх зорилготой юм. Дайгуугийн хаалганы үйл явдал бол камшиг байсныг Жэхүн дурсав. Учир нь түүний ээж тэнд байсан юм. Энэ удалгүй орой хоол бэлэн болсныг дуусгахаар Жэхүнийг бодлоос нь салгав. Тэрээр түүнийг ямар нэг зүйл тэхэл санаа зовсон шинжтэй харагдаж байна гэд өөрт нь ярьжсэн өөрмөц өөр чадвартай нь холбоотой эсхийг асуув. Энэ бол яг л тиймэрхүү зүйл гэж тэр хариулв. Хаяа түнд одоогийн байдлаараа хэмдэлийг хязгаарч чадахгүй гэж хэлснийг. Харин өөрмөц ур чадвараа сэрэж хязгаараа давбал боломж бий гэдгийг манай хүү санаанд авсав. Өвөрмөц ур чадвар нь хэрэглэгчийн хүсэл зэрэг дамжин илэрдэг бололтой. Мөн хилээ түнд юу гүнэн гозоосоо хүсэж байгаа болон яагаад тэр хүч хэрэгтэй байгаа талаар бодож үзэх хэрэгтэй сануулжээ. Түүний юу хэлэх гэснийг яаж ойлгох ёстойгоо тэрээр гайхажээ. Харин энэ өөрөө ч үүнийг бүрэн ойлгоогүй байж магадгүй ч түүнийг чадна гэдэгт итгэжтэй байгаагаа хүлээн зөв. Тэрээр туслахыг хичээж байгаа учраас зүүн чадах бүхнээ хийнэ гэдгээ түүнд амлав. Хэсэг хугацааны дараа хоян тусбасын өөрний хэсэгт өш шиг хэлбэртэй мангасыг зэсч хаяв. Түүнийг одыг устгасны дараа шувуу шиг мангас соёл руу дайрч тэрээр илдээ ашиглан өөрийгөө хамгаалжээ. Тэрээр мангасыг устгасны дараа Южунгийн газар мэласаас тис өөр юм гэдгийг тэмдэвсэн хэлв. Анхаар та мандагийн хэмжээний ялгаа маш их байгаа нь манай өрөөний шалгалтын 15-аас ч дор санагдж байна. Гэвч энэ санал нийлв. Тэд бол Гүнжүн зөрчхийн улмаас мангасуудад эзлэгдсэн
За хорсон энергийн урсгалаас олж илүү аюултай мангасууд гарч ирдэг талбар гэж нэрлэгдсэн газар байна. Соёл талбар гэж юу болохыг мэдэхгүй байсан ба Жонг хичээл дээр хизээч анхаардаггүй байсныг шалгахад тэрээр Жонгийг асахыг залдав. Жэхэн талбар бол манаар баялаг боловч хүний амьдрахад тохиромжгүй газар гэдгийг тайлбарлав. Тэд дайчид учраас үүнийг даван туулж чадахч энгийн хүмүүс бага зэргийн манад өртөхөд эрсдэлтэй байдаг. Энд юу ч тохиолдож магадгүй тул бүгдийг нь болгоомжтой байхыг тэр санаалав. Тэгээд тэдний өмнө аврах там мангас гарч ирэхэд соёл түүнээс үүнийг үнэхээр аль чадах эсхийг асуув. Тэрээр үүнийг устгахаа амласан ч багийн хайгуулын үргээ биелүүлэхийг санаалав. Тэрээр ямар нэгэн бол дуусанд нь тусгай амлаач гэж гуйсан бөгөөд эрт төхөхийг хүсэхгүй байгаагаа хэлв. Харин Жэхийн зөвхөн түүний өөдөөс нэмсвэрлэв. Бүсгүй түүнд шууд хамлаж өгөөгүй тул удалгүй түүнийг хогийн сав гэж дууджээ. Тиймээс манай хүү түүнийг хойно үлдэж өөрсдөө хайгуулахыг санаж гаргав. Хэдийгээр сул дорой мөнгөсөд олцсноос олж илүү их цаг орж оноо бог цавлаач цайр түүнийг эзэн гэж дуудаад энд эцсийн шийдвэрийг тэр гаргана гэдгийг хэлв. Тэд тохон газраар яваад хайгуул хийж явах зөөр ижүнг энэ битүмжсэн газрын ихэнх хэсгийг эргүүлэн асан гайхалтай санагдаж байгааг хишээд үүнийг алдартай нэгний ачаар гэж таамаглав. Энэ тэр хэнийг хэн болохыг мэддэггүй бөгөөд соёл түүнийг мөн хичээл дээр анхаардаггүй байсныг шалгаад найзууд болохыг санаж болох. Южунгийн дорцсон хүн бол анхны сэрсэн Жун гэдгийг хоон онцолсон бөгөөд Жон хүртэл өөрийнх нь аав Жун бол өөрийнх нь ялж чадахгүй хүн гэж хийжсэнийг дурсав. Дүү бол анхны хаалт нэгдэж мангасууд тархсан газар юм. Агаал дунд шаналлын эцэд төгсгөлгүй хашгираа сансагдаж хүмүүс шаргаалчийг бэцэг шивдэж байхад тусгай хүчтэй нэгэн хүн гарч иржээ. Солонгосын анхны сэрсэн хүн Жун. Жун сарын айжсэн сүртэй мангасыг устгах зураа Жун дэлхийд хэрхэн алгашиж түүнээс хойш түүнтэй адилхан хүн дахин хизээч гарч ирээгүй талаар бодов. Гэрч тэрээр удалгүй гин талга болжээ. Мангасыг устгасныхаа дараа Южунжи хүнд түүнийг энэ замаар явахаар сонгосон шалтгаан нь Жунтай холбоотой гэдгийг мэддэг тухайга хэлв. Жуны алга болсон явдал маш гинтийн байсан тул хүмүүс түүнийг мангасуудад өгсөн гэж таамагласан бөгөөд мөн тэрээр асар системийн хүчийг ашигласан анхны хүн байжээ. Манай хүү Жан ямархуу хүн байсан юм бол тэр яаж бусад бүх хүмүүсээс төрүүлж энэ хүчийг ашиглаж чадсан бол гэж гайхав. Үдэлгүй Жанг соёл хоонор хоногсох майхнаа өсрөв. Энэ удалгүй иргэн нэрэхэд манай хүү соёлын хэлснээр Харпи өд гоблинууд байгаа гэдгийг түнд толгов. Түүнийг үнэхээр сайн ажилласан гэж магтахад соёл хэрэг өөрөө буруу байсан бол тэр энд өөрийг нь хаях байсан учраас сайн дахаас арахгүй байсан гэдгийг сануулав. Манай хүү түүнийг өөрийг нь хаяна гэдгийг яаж мэдсэнийг нь асуув. Тэрээр бас дормжлох гэж оролдоход Жэхэн төлбөрийг нь сануулж ингэснээр тэр дахин эзэн гэж дуудахаас өөр аргагүй болов. Хоёрын болон Жасан сүвжийн талаар ярьж байх зөөр гайхалтай ур чадвар. Жасан ямар нэг зүйл хийхэд соёл түүнийг дахин айлгаж Жэхэн түнд төлбөр төлж байгаа болохоос түүний тухай ярихгүй хай санаалав. Жэхэн Южун хаанаа байгааг асуухад хоон түүнийг ямар нэг зүйл бэлгэхээр явсан гэж хариулав. Южун гарч ирэхэд Жун түүнээс хаагуур ясныг асууж гарт нь аимшигтай харагдахсаа байхыг хараад гайхав. Үүнийг бэлтгэх гэж засан зовлонгоо Южун өрөө магтахад тэдний царай шууд цайвар болж хөрөв. Тэд саунд байгаа харц буруудан бодсыг гаргаж ирэхэд манай хүү үнийг хоол хийж батсан юм уу гэж асуухад Южун барьж асан хөтөндөө тусгайсаас нэмсэн гэж бахархалтайгаар хэлв. Түүнийг үүнийг идүүлэх гэж байгаагаа манай хүү итгэж чадахгүй байсан ч тэр маш их хүчин чармаарч гаргасан гэж шаардав. Үүнтэй хэрхэн харьцах талаар Жэхэн төрсэн царын ганц санаа бол хин дэшиг үгээр хоолж амхан алдах байх. Энэ хооронд Жун яаж ийж байгаад Жунтай уулзахад тэр түүнээс хизээд ихэн үйлдэхээр төлөвлөж байгаа гэсэн. Тэр яхаа мэдгүй байгаа жагууд дайсан хэдийн нөхөд ичгэрсэн болохоор цалин басан байх гэж таамаглаж байгаагаа хэлв. Жун агуу дайсан одоо ч маш залуу байгаа ч зөвхөн хотлоо биш гэдгийг улам бүр нотолж байна гэж хариулав. Тиймээс тэр Жунаас тэдэнд тусламж хэрэгтэй байгаа хэлв. Хэмд бол аль хэдийн хөдөлгөөнд орсон тул ямар нэгэн зүйл хийх шаардлагагүй гэж үзэж жоод шаардлагатай бол арга хэмжээ авахад тэр мэдэгдэв. Байдлууд тун сонирхолтой болох нь гэдгийг Жун анзаарав. Талбайнаар хэмжээний үеэр энэ хоол тэднийг алж магадгүй гэж Жэхэн гомдлоход Южин хоол тэмч муу биш гэж зүтгэв. Тэр дэмжлэг авахын тулд Жэсэн руу хандсан ч тэр Жэхэнтэй санаж нэрч хоон бас өсөөгүй гэдгийг хэлв. Бүгд ийм мөхөө юм да гэж Южин гомдлсон. Тайвширлж хоолыг нэн гэж найдаж соёл руу хандсан боловч соёл Южингийн мөрдөөгөр харж бүсэд залгаас түн бикид гэж ууртай ядах өгч байгааг анзаарав. Дотор нь муу харч байсан ч тэр Южингийн гүлэг шиг царайг дийлэрв. Эдэж болох зүйлсээр хийсэн тул хоолыг нь идэхийг зөвшөөрөв. Соёл холбоогоор жаахан утгаж аваад энэ чинь сүртэй юм биш гэж хэлсэн ч удалгүй ойрцоо хашаан дээр буульчиж архив. Зарим хүмүүс түүнийг өвдөж байгаа мангас шиг дуугарч байна гэж шоолж. Жэхэн тэднийг сонсох ёстой байсныг сануулв. Өрөм хугарсан сая Южин маш их гомцсондоо хад үгүй гэж хэлэх ямар ч боломжгүй байсан гэж эсэргүүцв. Тиймээс Жэхэн өвчнгөн намдаах зүйл өгөөд түүнийг харагдахаасаа илүү зөөлхөн болохыг онцлов. Үүний дараа соёл түүнээс энэ хоёр хооронд нь ямар нэг зүйл басан эсхийг асуусан нь Жэхэнийг гайхшруулв. Ямар нэг зүйл буруу байгаа нь ойлгомжтой байгааг тодруулаад тэрээр энэ болон бусад хүмүүст хэд хатуу хандахгүй байхыг хүсв. Тиймээс Жэхэн зөвшөөрөв. Эцэст нь манай хүү түүнийг ийм зүйл хийнэ гэж бодоогүй байснаа хэлхэн түүнийг улам муурлуулж дараа нь тэд ямар нэг хүнийг унах ам өгснөө сануулв. Соёл санаж байгаа ч гэдсэн арай дээр болтож Жэхэн хуцаа өгөхийг хүсв. Жэхэн Южингийн
Южингийн хоол мангасуудыг хордуулж чадах эсхийг туршиж үзэх үү гэж түүнээс асуув. Гэвч тэр тэхэн буурж чихрэхэд манай хүү түүнийг биеийн дэртгэхэд хэсэг хугацаа шаардлагадж магадгүй гэдгийг ойлгов. Тэр гинт чонгоор чимээ сонсоод хүлээжсэн хүмүүс маань аль хэдийн нэрсэн учраас намайг дагаад дотгошоо ороорой гэж сарж хэлв. Тэд бүсэд руугаа гүйж очиход жээхэн бүдэрвчийн харпи мангасууд ойртож байгаа тул Абершаа авахыг тэдэнд хэлв. Тэр сангаас гэрчдэг саачтын өрх бэлтгэх хүсв. Хааны гуртаа Южин дэмжлэгт энийг дотлохын тавь. Бааза хамгаалахын төлөө тосныхаа дараа гэд буцаж ирэхэд хон хитэн 10 харпи байна гэж бодоогүй гэж хондлоо. Тэднийг ийм ознороо явна гэж тэр бодоогүй байсан бөгөөд Южин ихэнхдээ дөрвөлж явдаг. Тол энэ нь онцгой тохиолдол байсан гэдэгтээ санал нийлв. Онцгой тохиолдол гэдэг нь манай их манай бүхий бос мангас тэднийг өдөртөж гин гэсэн үг бөгөөд энэ нь харпи хатан хаан ойрхон байна гэсэн үг юм. Сойр үүнийг илрүүлсэн ч хатан хааны ойрхон байна гэж санаагүй байв. Жон тэднийг хойно үлдэж өөрөө болон сойр мангасыг устгаад иртэж энэ газрыг хамгаалахыг хүсв. Сойрын өөрмөц үр чадварын ачаар хатан хааныг мөрдөж авах нь асуудалгүй хэвээр. Бас манай хүн мангасуудыг ганцаараа зохицуулж чадна гэдэгт тэдэнд итгэвчтэй байлаа. Тиймээс санаа зовох хэрэггүй. Гинтийн нөхцөл байдлаас шалтгаалаад хамт хөдлөх ёстой байснаа хойно түн санаалав. Гэвч манай хүн хамт явлаач бэртэж гинт хэсүүл тэднийг анхаарах шаардлага гаргатал тийм шаардлагагүй гэж хэлв. Тэдний гүнийг хад тэр тэдэнд итгэхгүй байгаа юм биш. Харин баазад тэд хэрэгтэй байгаа бөгөөд шаардлагатай бол заавар сэгчдэд дэмжлэг үзүүлэхээр хидийж чорж ирж болно гэдгийг тайлбарсав. Эцэст нь Ина Южинаар дөргөөцөн зөвшөөрч Жунжи хэнийг аюулгүй байлгахын тулд маш олон төрлийн юм ундаа өгөв. Тэр болон суйг хөдөлгөө явж манай хүү тэднийг аюулгүй байхыг захив. Өөртөө хിവэр байгаа Южин түүнээс хэрэгтэй бол холбоо байхыг хүсв. Гэрч тэр түүнээс санаа тавьж байгаагаа харуулах нь ховор юм гэж шаалав. Түүнийг ярьж явах зөөр хэд хэдэн харпи майхан руу дайрч ороход манай хүү эргэж харсгүйгээр аянганы гинжээрээ нисчихсэн нь цохилдог. Тэрээр ялхаа мэдэх тулаандаа л ордог учраас санаа зовох хэрэггүй гэдгийг бүсэд итгүүлв. Өдөч өгөө Жэхон болон Сэр харпи хатан хааныг хайхаар явах зөөр Сэр манай хүүд түүний бүлэг чадвартай хүмүүстэй гэж хэлв. Мэлэрс ямар өрсөлдөнтэй билээ гэхэд тэд яагаад ангийнхаа тэргүүнд явдаг нь гайхамшиг зүйл биш юм. Тэрээр саяхан харпи нартай хэрхэн харьцсныг нь хараад ингэж хэлж байна. Өнгөрсөн үйл явдлыг дурсахад хэд хэдэн харпи тэдэнд гинтийн дайрт хийхэд Сэр хатгаараа үйлдэл хийхээр бэлтгэх боловч Жэхон түүнийг ямар нэгэн зүйл хийхийг хариулав. Хоёрын Ина болон Южин нарт өөрөө урдаа гарна гэдгийг хэлээд ижбэ шитгэхэд анхаарсаа төвлөрүүлэхийг хүсв. Харпи нарын зарим нь урдаасаа төвлөхөд хоон бамбагаараа хааж хоёр хувааж зөсөв. Хооны үзүүлсэн ур чадварын түвшинг хараад Сойр түүнийг энэ үед тодорхой зэрэглэлд хүрсэн гэдэгт итгэвчтэй байлаа. Бусад залуусын хувьд ч мөн адил. Дурсамжид Южин хөтөж гэх ур чадварыг идэвхжүүлж энэ нь багийн гишүүдийн давталгааны хүчийг 3 дахин нэмэгдүүлв. Харпи нарын нэг нь түүнийг чиглэхэд тэр салхины эрг гэх ур чадварыг ашиглан тэр мангас болон бусад хоёрыг хамжээ. Южин одоо илүү хурдан илбэ шидэж чадж байгааг Жэхон анзаараад мөн Ина бараг 10 хэдэн харпиг нэгэн зэрэг сууж бихийг хараад ихэд таатай байв. Одоо руу буцаж ирэхэд Жэхон өөрийгөө хамгийн хүчтэй хിവэр байгаадаа бартмж. Сойр түүнийг сойд хүн гэж дуудахад тэр их ядаргаатай санагдж байгаагаа хэлв. Манай хүн өмнөх амьдралдаа бусад багийн ханан түүнийг игнээ урт талд мачин бамбай болгон ашиглаж байсныг санах үедээ энэ үгийг өөртөө хэлнэ гэж хизээч бодоогүй байснаа бодов. Южингийн хоолн тухайн алддаггүй. Замаа олж чадсандаа Жун сэж баяр хүргэв. Тэднийг ойртоход Жун түүнээс энэ эрхэм зорилгоход ам өргөдөхгүй тулд боломжтой байхыг сануулхад тэр өвхөд дэндүү залуу байна гэж гомдолж хэвсв. Үл хамааран тэд илүү гүнзүү хөдөлж норнер систем Жэхонд төвжээтэй хотын талбай нэгдүгээр бүсийн бас мангастай таарчныг мэдэгдэв. Тэд өдөлгүй хатан харпитай таарчсан Жэхоныг баярлуулж соёлыг айлгав. Бос мангас нь авс зэрэглэх байсан ч Жэхон үнийг ялбал тодорхой олбор авч чадна гэдэгтээ идэвхтэй байсан нь нэлээд сайн наймаа байлаа. Жун мангас руу төхөхөд соёл түүнийг ухаанаа алдсан гэсэд гайхсан ч манай хүү шидэд ардуур бүтээх чадвараа идэвхжүүлв. Тэр өдөлгүй нийт тогийн саяг тэхэн бүтээж соёлын саяхан дуудлага хөдөлтөөр галцаа өнөр зарагдсан эд зүйл мөн болохыг ойлгов. Харпи хатан хаан шууд л өдөөрөө дайрч хийж соёл санд мэд өсрөн зайлав. Манай хүү өдөлгүй мангас руу дайрсан ч өөрөөс нь сорж байсан ч тэр мангас хിവэрээ аюултай гэдгийг мэдж байв. Мангас нисэж чаддаг бас ухаалтаасаа өмнөхөөсөө илүү хүчтэй болсон талаар арттаж тэр дайрчдыг нь бутаасаар байв. Тэр өдөлгүй хэд хэдэн аян хааны гинжиг идэвхжүүлж авс зэрэглэлийн мангас өмнө амьдралдаа ийм хүчтэй байгаагүй ганцаарсан хин нэгэн хөндлөнгөөс орцсон гэсэн үг бай. Тэр өдөлгүй мангас руу өсрөн орлоо. Тэр хотгаараа зүсэх бөгөөд жинхэнэ хэрэгтэн хэмдэл сүдэрт хорсон сүтгэхөө болж гарч ирнэ гэж найдана. Энэ хооронд хүүгөө хаа нэгтэйгээс ажиглан өөрийнх нь тамар зүг байсан бөгөөд нэг зүйл удахгүй болох гэж хэлнэ. Гэвч тэрээр хэмдэж ажиллаа зүг ёсоор хийж чадах болов гэдэг санаа зов. Тун өдөлгүй манай залуу логтой хогийн нэгдүгээр бүсийн бас болох харпи хатныг ялж шагнажийг нь харпи хатны өрөнд байрлуулна. Жэхэн эцэст нь темпест далавч гэх айтмыг асандаа баяртай байна. Гэвч дааж ядч буй сойр руу эргэж харахад тэрээр Южины хэлдэг зөв манай залуу салаарчж гэж хэлнэ. Эцэст нь манай залуу харпи хатны үрийг олж Жэхэнд агаар төсрөхөр чадвар болон ухаалт самбаа хүч чадлын дэг эс зэрэглэлийн темпэст далавч айтмыг агаар төсрөх нь агаарт байхдаа салхин хана үүсгэн дахин нэг удаа өсрөх боломж олгодог.
дараалсан 2 удаа ашиглаж болдог A+ зэрэглэлийн ур чадвар юм. Тэгтэл тэд газар твтэх хос бэжийг олж харна. Шалгаад үзэж Graham бэжи байх бөгөөд систем тэдэнд нойрон системийн анхны сэрсэн нэгний мэдээллийг шинжилж байгааг мэдэгдэнэ. Хэсэг хугацааны дараа цөөн хэдэн харбитай толцсны эцэст хоон тэдний дээд амжилтад нэлээд ойрцныг дурдж мундагаа хаагаа хэлнэ. Южинч бас өөрөө хамттайгаа энэ чинь арахгүй гэж зөвшөөрнө. Ойролцоо зогсож ясан J хүн дэлхийн хамгийн анхны сэрсэн нэгэн босгож өв. Ваны тухай мэдээлэлээс часнаа санана. Нойрон систем ягаад түүний мэдээллийг шинжилж байгааг хайхна. Тэрээр ч Ваны системтэй холбоотой байж магадгүй гэж бодон. Тэдгээр бэжи яагаад тэнд байсныг олж мэд хэрэгтэйг ойлгоно. Түн хөдөлгүй юужийн шигшвэтэй хүзүүний зүйлдээ орхисон болохоо санаа хашгирна. Түүнийг уйлгэн байхад J хүн яг тэр зүйлийг санаж болох юм. Тиймээс тэрээр J хүнийг үүнийг яаж мэдсэнийг асууж амар юм аа гэж хэлнэ. Манай залуу юм мартахан түүний зуршил гэдгийг хийж өгнө. Нэгэнтээ түүний ээж J хүн тохноо асран халамжилж байгаарэ гэж загсан бижээ. J хүн өдөртгүй юужийн том болж юм мартаа бол гэж хэлэхэд Южин түүний сургаалж таа бол гэж эсэргүүцэн. Тэд дахин маргалдаж ирэхэд хоон тэднээс өрхөж байгаа мó гэж асуув. Жи хүн үгс бөгөөд Южин хаанаас өрхөхийг хүсэе юу гэж асуув. Хачин нь энэ аюултай харцаар хоонд хүрч нэгэнд үгүйссэн чинь дөөгүй бай гэж хэлнэ. Энэ хооронд дайчдын агуу орон сууц баяр баясгалангийн өргөө бэрддэг. Асирын агуу ортон болохсод асир брахад хүлэн ортод цогсон. Дайны бэлтгэл сайн хангагдаж хэмдэл агуу дайсныг замаас зайлуулна гэж хэлсэн тус тор баяр эслэж халан байсан. Тэрээр асирчуд 9 ертөнцийн эзэд болж агуу удан баяршин гэдэгт итгэжтэй байна. Өөр нэг бурхан төр одныг байхгүйд хүлээн авалт хийлээ гэж Торыг ашигч Новс хэмээн дуудаж Рагнарок түүнд юу ч биш юм уу гэж асуув. Тор түүнийг энэ тухай сөхөж байгаад итгэж ядан. Рагнарокийн үеэр Фенер төрийн баруун гарыг тасаж эцсэнийг сануулна. Тэрч бас зөвхөн аврахын торын тохонд ширхсэн чулууны хитрхийг сануулж өөрөө байсан бол амиа орлох байсан гэж хэлнэ. Уурсан тор хинэн илүү хүчтэйгээ үзэхээр толбохыг санаж болгохч Фрэшид хүсхийг хүсэхгүй бол болохыг сануулна. Түн удалгүй Фриг болохлагын цэргийн хүч нэрээд буурч сүнс цогцол хажил сайн болохгүй байгаар дурдна. Фрей түүний яриг тасалж энэ нь Рагнарокийг хит хүчилснээс болсон бөгөөд тодорхой одны буруу гэж хэлнэ. Дургуутсан Фриг асгартын эзний тухай ингэж ярьсныг засагч Фрей одны хүчийг долоох бодлогүй байгаагаа Тэр хүч чадaltaй байж болохч түүний нүдэнд өртөөс хог шаараж Фрей түүнээс яаж ингэж хийж зөрхилж байгааг асуухад Фрейдээс сэнсэн аястай болж Одын түнд юу хийснийг Фрейд сануулна. Фрей эцэст нь 2 дахь сүүхийн бэлтгэл бүрэн хангагдсныг зарчна. Асгалтын төлөө тошдоход бэлэн өрөх тестийн сүнснүүд хэдийн бичлэгдсэн байна. Талбайн дарах хэмжээндээр зөвхөн хэмдэл харпи хатны асуудалд орцсон тул удахгүй гарч ирнэ гэдгийг ойлгож төрөлхийн ур чадвараа аль болт хурдан сэрэх хэрэгтэйгээ ухамсарна. Тэрээр багштайгаа хийсэн яриагаа сананд орсон. Багш нь түүнийг хэдийн хүчтэй байж одоо бас төрөлхийн ур чадвар хүсэж байгааг шунжтай хэмээн тоглоом хийж байв. Дурсамжинд багш нь өөрийнх нь тохиолдол нэрээд гинтийн байсан тал энэ тал дээр их тус болж чадахгүй байх гэж тайлбарлана. Замын голд гээд нэгдэж хүмүүс ялаа шиг өгөж ирсэн тэр өдөр цөхрөж нүүрсэн байж үемэн самун донд нэгэн хүүхэд амиа орохоор гүйжсэн бөгөөд санхүү арчаагүй санагджээ. Тэр хүүхдэд тусчхааргүйсэн ч сэрсэн нэгэн байсан ч гэсэн дэндүү сул дараа байсан тул чадаагүй юм. Гэвч хүүхэд өгсний дараахан тэрээр заржээс гişin ур чадвараа чадсан ч нэгэн төгсөн хүнийг амрах чадаагүй. Тэрээр түүний хүсэнчлэн төрөлхийн ур чадварыг хэрхэн аж болт хортон эзэмшихийг үнэхээр мэдэхгүй гэж нэмж хэлнэ. Гэвч тэрээр төрөлхийн ур чадвараа авах явцдаа үнэтэй зүйлээ гэхийг хүсэхгүй байгаа тул түүнд яарахгүй хайр зөвлөнө. Одоо цагт манай залуу энэв төрөлхийн ур чадварыг хэрхэн сэрхийг мэдэж магадгүй гэж хайхна. Тиймээс тэрээр чухал зүйлээ алдахгүй тул төрөлхийн ур чадвараа яаж хасныг нь түүнээс асууна. Түүний асуултыг сонсоод тэрээр гэр бүлийнхээ өвчөөс болж төрөлхийн ур чадвараа аснаа хүлэн зөвшөөрнө. Яг тодорхой хэлбэл тэр тэднийг өхөөсөн аж. Мөн тэр тэднийг өсөн дээр байсан гэж одоо ч боддоо нэмж хэлнэ. Тэр 5 настайдаа эцэг эхээ алдаж ганцаараа үлдсэн байж. Үүний дараа тэр эмээтэйгээ хамт нагц эгчийн хэнд амьдрахаар очино. Эцэг эхгүй ч гэсэн тийшээ нөөсний дараа тэр огт ганцаартаагүй. Нагц эгчин түүнд муухай ашиж яхад ч гэсэн одоо ганц ээж шиг болсон эмээ нь хамт байсан болохоор тэр. Гэвч тэр баяр баясгалан удаан үргэлжсэнгүй. Учир нь нэмэн нагц эгчд нь өөрт нь их хугацаа үлдээгүй хийж өөрийг нь байхгүй байхад ч энэ хасраа халамжиж байгаарэ гэж асууж хайр тохиолдлоор сонсжээ. Тэрээр өөрийн ганц гэр бүл найдаж болох ганц хүн нь өөрийг нь орхин явах гэж байгааг ойлгоно. Тэр цагаас хойш түүний амьдралд хар үйл хурдж эхэлнэ. Тэр их яриа хүүхэд биш байсан ч тэр явж түүнийг бусдаас бүрэн зожирхоод хүргэнэ. Дунд сургуулийн 1-р анги хүүхэд түүний амьдрал хэвээр байснаа. Нагц эгчин ангийн багшаас нь рейд рүү их мөнгө олдог тухай дуудлага ирсэн гэж хэлнэ. Нагц эгчин түүн шиг хүн ч гэсэн хорвоод хэрэгтэй юм аа. Энэг тийм авьяастай гэж мдээгүй хэмээн тохорхоно. Нагц эгчин түүнийг өсгөхөд их мөнгө зарцуулснаа сануулж үүнийг буцааж төлөх ёстой гэж хэлнэ. Тиймээс ямар нэгэн мөн цэнтэй байхыг хүсвэл рейдер болохоос өөр сонголтгүй гэж нагц эгчин түүнд толгоно. Энэ эцэг эхийнх нь үхийн ам насны даатгалын мөнгийг хэдийн авсан мөртлөө одоо бас өөрийн ашигын төлөө ашиглах гэж ийсэн тул нагц эгчигээ үзэн ядна. Тэрээр нагц эгчин
эцэг эхийг нь болон эмээг нь сарж зайлуулах гэсэн дарамтшиг үзэжсэн нь дургүйцэн. Түүний сэтгвчийг хамгийн их сэвтэсэн зүйл нь өөрийгөө хамгаалж ганц ч үг хийж чадахгүй байсан явж юм. Үүний дараа багш нь түүнийг тохирно гэж хэлсэн тул тэрээр рейдерийн хөтөлбөрт өргөдөж гаргана. Өргөдлөө өгөхөд багш нь түүнээс төгснөр тэгшигч бөгөөд хүмүүс рейдерүүдийн хүнд твитэрч маг нарын хувьд тийм биш та сайн бацаа гэж асуув. Багш нь түүнийг аюултай зүйл хийхийг хүсэхгүй байгаахаа тайлбарсан. Гэвч зарим зүйл өхлөөсч долоондар байдгийг хинээс ч илүү сайн мэдэх тул энэ зүтгэсээр байв. Түүнийг гişтэй харихад эмээ нь рейдер болохдоо үнэхээр итгэвчтэй байгаа эсхийг асуув. Энэ эмээнч гэсэн эцэст нь өөрийг нь орхин явна гэдгийг ойлгосон ч эмээгийн хизээч үзэн ядаж чадахгүй байв. Гэсэн ч тэрээр болж байгаа бүх зүйл бас ховь тавьсан бөгөөд хичнээн тэмцэн ч цагсаад чадахгүй гэж шийднэ. Тэр гин тасгачтай урьж эмээдээ зүгээрээ гэж хэлнэ. Үүж явж улам өрчинжиж эвзэгтэй мөч ортож байна. Дараагийн хэсэгт бүх зүйл эргэлт хийн. Дараагийн хэсгийг бусдаас төрүүлж хамгийн ихэнд үсгийг хүсвэл тэрэгцэн дэх төрийн банкны данс 5,000 төгрөгийн хандив хийгээрэй. Тэгвэл дараагийн хэсгийг тань нин даруй гаргаж өгье. Таалагдсан бол лайк дарч сувглуу маань заавч бүртгүүлээрэй.